хүмүүжин сайдыг огцруулах асуудлыг зарцаалаа. Төсвийн байнгын хор онцгой албан татврын тухай ашигт малтмлын тухай хуулинд өөрчлөлт оруулах асуудлаар хурлдлаа. Засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийн төслийн гол зорилго нь онцгой албан татврын хувь хэмжээг 1450 төгрөг байхаар тусгасан байна. Өөрөөр хэлбэл онцгой албан татврын төгрөгтэй харьцах долларын ханшийг 1450 төгрөг байх хатуу залтыг оруулжээ. Харин үүнтэй байнгын оруудын гишүүд санал нэгдэхгүй байна. Зөвхөн онцгой албан татврыг хөнгөлөх нь шударга бишээ гэж шүмжиллээ. Одоогийн мөрдөгдөж байгаа хуулиар гаднаас оруулж ирсэн бараа бүтээгдэхүүн Монгол банкны тухайн өдрийн ханшаараа тооцсон татвараа төлдөг. Харин засгийн газрын санаачилсан хууль батлагдвал ам доллартай харьцах төгрөгийн ханш хідэж байсан 1450 төгрөг болж байгаа юм а. Энэ тоог өнгөрсөн 3 жилийн валютын ханш мөн ирэх 3 жилийн ханшийн төсөөлөлтөд тулгуурлан тооцсон гаргажээ. За энэ жилийн төсөвт долларын ханшиг 1384 төгрөг байхаар тусгасан. За үүнтэй харьцуулбал энэ дүн өсөж байгаа мэт харагдана. Харин одоогийн ханштай харьцуулбал 300 орчим төгрөгөөр хөнгөлсөн байгааг шүүмжлэх гишүүн олон байна. Дээр нь төсвийн орлого 90 тэрбум төгрөгөөр буурахыг ардчилсан намын бүлгийн дарга Эрдэнэ Уут гишүүн санууллаа. Мөн Монголын төр аж ахуй нэгжүүдэд шударга хандахыг байнгын орооны дарга даваасүрэн хэллээ. Суманд цайны газар ажиллаулж арайхийн амьдарч байгаа иргэд олсон орлогынхаа 10% өгч байгаа. За тэднийг дэмжихгүй ирнэ арх тамхи гээд онцгой бараа оруулж ирдэг нөхдүүдэд тал засахгүйг онцоллоо. Уг нь үнэхээр энэ дэр эдийн засгийн хямралтай байгаад цаана аж ахуй нэгжүүдийг одоо дэмжиж гисэн эдийн засгийн хямралаас улс орноо гаргая гэсэн засгийн газрын бодлого байгаа бол энэ доллараар байгаа татруудад тодорхой бүтээгдэхүүнүүд дэрн харгалзал буруулал буруулчихад тэгээд тухайн өдрийн ханшаам тооцоо явуучихад ямар ч асуудал шийдэгдэх байхгүй. Гэтэл дахиад нэг юм ханш оруулаад ирж байгаа. Яг нэг үг хэлэхэд өнөөдөр байгаа маргааш ханш хэд болохыг мэдэхгүй байгаа хүмүүсүүд чинь засгийн газар чинь яаж ирэх 3 жилийн ханшийг тооцож жагаад өнгөрсөн 3 жилийнхийг тооцоод дараа нь ирэх 3 жилийнхээ тооцоод дундчлаад авчихна. Чи маргааш ахыгаа мэдэхгүй байгаа шүү дээ. Тэгээ энийг бол болио найзуудаа ингэж бас болохгүй. Тэгээ энийг бол одоо хэрвээ шаардлагатай бол дараагийн ээлжинд цогцоор нь авч үзэж энэ асуудлыг шийдъя гэж саналтай байна. Би засгийн газрыг нэг шүүмжлээ. Ийм асуудлыг гинт оруулж ирэхээ болно. Одоо асуудлаа би Ганбаатартаа бас нэг юм дээр санал өгдөө. Цогцоор нь оруулж ир. Одоо засгийн газар дээр эдийн засгийг эрчимжүүлэх арга хэмжээний тухай төлөвлөгөө хийж байхдаа Монгол улс татварыг алин дээр нь чөлөөлөх юм? Алин дээр нь эс чөлөөлөх юм гэдэг асуудлыг нь цогцоор оруулж ирэхдээ энэ татварынхаа тухай онцгой татварынхаа тухай хуулинд энэ өөрчлөлтөө оруулж ирэх ёстой. Энэ чинь тэгш бус байдал аж ахуй нэгжүүдийнхээ дунд үүсгэж байгаа байхгүй юу? Нэг хэсэг нь бол одоо 1450-аар төлж эхлэгч шүү дээ. Импортын тансаг хэрэглээ. Тэр эрдэнэ чим гүшүүний хэлээд байгаа шиг. Тэгээд арх тамхинд. Тэгээ энэ бол их хурл лобби давтлаа гэдэг л ийм нэрийг зүүн. Арх тамхины компаниуд эдний лобби давтаж 1450 болголоо онцгой албан татварын гэсэн ийм л юм руу явна. Тэм учраас энийг бол ингэж бууруулсан байдлаар тавьсан чи өөрө бүр болцсон байгаа. Адаглаа та нар өнөөдрийн ханшаар тавьчиад оруулж ирчихсэн бол нэг өөр. Тихгүй хинч тооцсон мэдгэдэггүй 1450 руу болгоод бууруулад оруулж ирж байгаа чи өөр ихтгэл өмнөш төрүүлэхгүй болчиход байна. Онцгой албан татвар гэхээр архи тамхи хамгийн ихэнд яригдана. Гэтэл ард түмэн архийг багасгаач гэж байнга шахуу хүсдэг. Хэрвээ татварыг нь хөнгөлчих юм бол иргэдээсээ нүүр буруусан төр засаг болно гэдгийг хашир улс төрчө Дэмбрэл хэллээ. Харин түүнтэй тамхи архины эсрэг сайн тэмцдэг Эрдэнэ Жимэг гишүүн санал нэгдсэн хаасаагүй архитлт байхад дахин онцгой албан татварыг нь бууруулах нь буруу. За тэрний оронд өсөх байдлаар архи тамхийг бүр хязгаарлахыг санал болголоо. Экспортыг одоо дэмжиж гэчаад импортоор авч байгаа архи тамхи хүртэл татвараар нь хөнгөлт үзүүлэх байдлын ийм зарчим л шилжээд байдаг. Доллар төгрөгийн ханшийг тооцохдоо энийгээ бол ийм хөнгөлт болгаад ашиглаад явж байгаа нь бол энэ Монгол төрийн бодлого байдлыг л харуулах байх л да. Ийм учраас энийг зогсоох нь зүйтэй юм. Үнэхээр тэр шаардлагатай байгаа эдийн засгийн хямралаас гарахд шаардлагатай байгаа уул уурхайн лицензийн дотор буулгах үндсэн зорилготой байгаа нь болов тэрийгэ буулгаад тэр бусад бид нар ерөнхийдөө нэмэх ёстой гэсэн татваруудаа бол нэмээд явах нь чухал байхаа л гэж бодчих.
Онцгой албан татварыг бууруулах нь хүндэрсэн байгаа эдийн засгаа багч гисэн аварч болохыг баяр цогтгшүүн хэлсэн. За эрхөөноос хэрэгжээд эхлэхээр компаниуд үйл ажиллагаагаа сайтар төлөвлөлчин за гадаад худалдааны эргэлт ч сайжирж болох юм гэдгийг онцлсан юм а. Гэхдээ байнгын орны гишүүд хуулийн төслийг дэмжсэнгүй хэрвээ онцгой албан татварыг бууруулах гэж байгаа бол татварын тухай хууль төсөвгээд зохицоор нь өөрчлөх хэрэгтэй гэж үзлээ. 16-8 Хадгаламж зээлийн оршооны хохирогчдын хохирлын талыг улсын төсвөөс барагдуулсан. Хураагдсан эд хөрөнгийг зарж борлуулан төсвөөс гаргасан мөнгийг буцааж төлөх ёстой. За гэвч хураагдсан хөрөнгө төсвийн мөнгийг барагдуулж хөрөхгүй болсон байна. Тиймээс энэ хөрөнгийг зарад хохирогчдын үлсэх хохирлыг төлөх саналыг засгийн газар гаргажээ. Хадгалан зээлийн хөрөнгөний үүсгэн байгуулагчдын буруутай үйл ажиллагааны улмаас улсын хэмжээнд 8300 өргөнд 70 тэрбум төгрөгийн хохирол учирсан хоршооны хохирогчд хэдэн жил жагсаж тэмцсэний эцэст хохирлын 50% эргэн төлөгт нөхцөлтэйгээр төсөөс барагдуулах хуудийг их хурл батлан гаргасан юм. Энэ дугуй төсөөс 36 тэрбум төгрөг гарган хохирлын талыг барагдуулсан байна. За хуулийн дагуу хадгалан зээлийн хөршөөс хурааж авсан битүүмжилсэн эд хөрөнгийг зарж борлуулан улсын төсөөс гаргасан мөнгийг төлөх ёстой. Үүний дараа үлдсэн хохирлыг барагдуулахар тооцсон. Харин энэ хуулиа өөрчилж эхлээд төвлөрсөн хөрөнгөөр хохирогчдийнхэн хохирлыг 100% барагдуулъя гэсэн салыг засгийн газар гаргаж хуулийн төсөл өргөн барьсан юм. Хууль зүйн байнгын хороо өнөөдөр эхний хэлцүүлгийг нь хийлээ. Анх хуулийн байгууллагууд хадгалан зээлийн хөрөнгөөс хөрөнгө хураан авахдаа хит өндөр үнэлсэн эсвэл хямдар үнэж зарж борлуулсан хураагдсан хөрөнгийг замаас нь завшиж өргөдүүлсэн зэрэг зөрчил нэлээд байгаа юм байна. Энэ хохирлоо ер нь яаж төлөх вэ? Энийг бас нэг шийдвэр гаргасноо. Би бол энэ дээр бол маргаантай байгаа учраас энэ асуудал маань явахгүй байгаа юм байна гэж ойлгож байсан. А гэтэл ингээ өнөөдөр ороод ирж байгаа. Тэгэхээр энэ хохирогчтой хохирлыг яаж төлөх, хэлбрээ яаж сонгосон юм бэ? Төсөвтэй холбоотой төсвийн өөр зүйлүүдэд зарах байсан зарлаас энэ хохирлыг бол багдуулахгүй. Харин хураагдсан байгаа эд зүйл хадгалан зээлийн хошооны хуч өмчлөлд байсан зүйлүүдийг борлуулаад төсөв рүү орох хэрэгтэй гэсэн хууч одоо энэ өөрчлөлт орж байгаа өмнөх зохицуулалтаар бол төсвөөс нийт хадгалан зээлийн хошооны хохирлтод учирсан хохирлын 50% төсвөөс төлөөд тэгээд фракцийн эзүүлийг борлуулаад төсөвт буцааж төлөх үүрэгтэй байсан. Тэгэхээр бид төсөвт буцааж төлөх үүргээл болоод тэр борлогдож байгаа зүйлүүдийг хадгалан зээлийн хошооны хохирлыг үлцэн хохирлыг багдуулахд зарьяа л гэдэг ийм хувилбарыг сонгож оруулж ирсэн. Тэгвэл энэ ч одоо нөгөө санхүүгийн пирамид гэдэг шиг эхний одоо мөнгө төгрөгө оронтлуулсан улсууд бол хөрөнгө мөнгө хангалттай татаад аваад явцсан. А сүүлд нь үлдсэн улсууд л ингээд хохирол дээр үлдсэн гэж би ингэж ойлгож байна шүү дээ. Тэгэхээр тэр мөнгө төгрөгө одоо илүү атсан ийм хүмүүс байдаг бол тэр хүмүүсээс эргэж хохирлыг төлөөлөхтэй холбоотой тийм